Сонгинохайрхан дүүргийн 34-р хороо буюу ярьж заншсанаар бол Найрамдлын замд байж байгаа энэ орон сууцны төсөл дээр бол танилцаа явж байна. Энэ таван загвар гарч байгаа. Ихэвчлэн 876 айл нь болохоор 38 м квадратаар хийгдэж байгаа. Нийт ажлын загвар 7 зураг гаргачихсан байгаа. Тэгээ 2027 оны 7 сард ер нь хүлээлгэж өгөхөөр төлөвлөсөн байгаа. За, энэ төсөл бол Солонгосын Exim банкны урт хугацааны нэн хөнгөлөлттэй зээлээр жилийн 0.15% 30 жил төлөгдөх нөхцөлтэй ийм нэн хөнгөлөлттэй зээл байж байгаа. Манай Монгол улс бол хөгжиж буй орон. Ийм учраас дотоодын аж ахуйн нэгжүүдээ дэмжих, мөн дотоодод аль болох нэмэн өртөг үнэ цэнийг шингээх шаардлагатай байж байгаа. Ийм учраас нийслэлийн засаг даргын тамгын газар бол Монголын аж ахуйн нэгжүүдээ аль болох дэмжиж дотоодын үйлдвэрлэлүүдийг дэмждэг бодлогыг бол сүүлийн 2 жил бол маш идэвхтэй ярьж байгаа. Ийм учраас ялангуяа цемент болон бусад бараа материалууд дээр аль болох Монгалийн аж ахуйн нэгжүүдээс авах хэрэгтэй. Ялангуяа цементийг МАК дээр чинь блок үйлдвэрлэж байгаа тийм. Энэ бүтээгдэхүүнүүдийг бол нийслэл Монголын үйлдвэрлэгч нартай хамтын ажиллагаа албан ёсоор зурсан байгаа. Та энэ хүрээнд аль болох дотоодын Монголд үйлдвэрлэгдсэн бараа бүтээгдэхүүнүүдийг бол худалдан авалтан дээр авч хэрэглэх хэрэгтэй.